За, боржаак руу ярьчлаа. За, одоо үйлсээ рүү ярина. Энэ хэд чи надад уг нь үгүй гэхгүй хүмүүстэй биз. Оо, хөөрхийдэнд хүрэхтэй болчих нэ, зүгээр сууж байхад яах вэ? Байна уу? Байна Үлсээ. За, юу байна? Өө танд уу, танаар юу? Өө танд Үлсээ. Чи ихтэй Эргээстэйхээ дугаарыг явуулаад таач. Яах вэ? За, яавал гэжтэй анин ажил төрөлдөл хэрэгтэй юм. Чамайг би яадаг юм. Эргээс дээр явуулчих нэ да. За, юу мессежээр. Хөөе. Нөхрийнхийгөө бас явуулчих. Билүүнийхээр яах вэ? Яах ч байгаа юу ахтай хэрэгтэй. За, чи одоо хайшин захиралдаа томроод байгаа юм уу? Явуулчих заа юу. За би гэрэл танд мессеж. За, мессежээр хурдлаарай. За, үсээ болчлаа. Одоо нэг 5 6 өнөрүүл ярих юм байна да. Байна уу? Байна. Тэгээ анаг анадаа регистрийн дугаарыг явуулаад тах та. Яах вэ? За, төрсөн эгч чинь чиний регистрээр яадаг юм бушуухан явуулаад тах. Мессежээр явуулчих заа юу. За. За. Яа, бас яах ч байгаа юм гин. За, одоо сокор ярина. Нэг жилийн дараа. Пүэ 7 дугаар сарын 1-ээс цалин тэтгэвэр нэмнэ гэж шүү дээ. Эднэр сонгуульд өгсөн чинь бүр одоо нөгөө очдоггүй байсан тойргийнхан дээр очиод үнсэж үнгээд ичгээд яана энэ томчууд. Үгүй ээ, тэгэл бүр ийм байхаар чи хэнийг сонгох юм? Тэгэл бид нарыг сонголтоо өгсөнгүү инглээ тэглээ гэл ер нь ялгаагүй шүү дээ. Бүр ямар сонголтгүй байгаас тий. Ер нь тэглээж хойлоо янз бүрийн намд ороог нь болсон байхгүй юу? Ямар ч итгэх итгэл алга энэ бүр. Үгүй би бас тэр талаар нэг боддоггүй юм уу? Хэн бэ? Харин тэг хэм бэ? Аа, сайн байна уу? Үйлчлэг гэж юм байгаа болов? Сайн байна уу? Хэн билээ? Аа, за энэ нөгөө нэг та ноднин жилийн үдээд энэ мүлжлэг намд бүртгүүлсэн байна. Тэгээ бүртгэлийн баталгаажуулаад гарын үсгийг цуглуулж явж байгаа юм. Аа? Би тийм юм ерөөсө бүртгүүлээгүй дээ. Аа, үгүй, энэ таны регистрийн дугаар байна. Энэ овог нэр чинь энэ утасны дугаар чинь байна. Тэгээд одоо энэ нөгөө нэг уулзалтууд нь эхлэж байгаа байхгүй, сонгуул урьдсан. Тэгээд гарын үсгээр баталгаажуулж байгаа юм. Үгүй ямар сонин юм бэ? Ааха. Дэлгэрмаа гэж хүн бас энэ хаяг дээр байна уу? Байгаа. Тийм, Дэлгэрмаа гэж хүн та хоёрыг энэ хамтд нь энэ Баасан Дэлгэр гэж хүн баталгаажуулсан байна. Тэгээд орой 18 цагаас уулзалт нь болно, та бүхэн ирээрэй. Баярлалаа. Үгүй юм чи тийм. Дэги. Аа. Баскагч чи хоёрыг мүлжлэг кино нэг нам бүртгүүлсэн байна. Тэгээ одоо уулзалтуудаа ир гээд штий. Юу яриад байгаа юм бэ? Хэзээ? Харин тийм. Ямар сонин. Хэдэн төгрөгийн хойноос хойч үеийнхээ ирээдүйг битгий хулгайлаарай.